хүн гэдэг бол бичний өөр биш юм аа. Хүний амьдрал гэдэг бол бурхан сэрсэн. Миний хувьд бол байж болох байха. Тэгээд зарим хүмүүстэн За өнөөдрийн нэвтрүүлэг сэдэв бол үр хөвгтөө өвлөх үнэт зүйл юу вэ? Энэ сэдвээр бид баг мэдснээсээ болчихсан гадарч чинь тэгээ зэрэг Библи гээд биднэрт эзний үг баха, эзний үгийг цаг хугацаанд бол үгийн шалах эдгэрдэг баха. Цаг хугацаанд эдгэдэг биз тээ. Ер нь юм цаг хугацаал бүгдийг энэ 7-7 нэвтрүүлэг хөргөлжлөн үзэгч танд хүрч байна. Хүнд байх хамгийн чухал зүйл бол энэ суртахууны боловсрол юм байна. Монголд нэг өдөр кондукторгүй автобусууд үйлчлэх гээд гарах юм бол тухайн өдөрт автобус компани яах вэ гэдэг асуулт гарчиж байна. Эхлээд сэтгэл зүрхээ засаад, биеэ засаад, гэрээ засаад, төрөө зас гэсэн ийм дөрөв холбоотой явдаг байсан. Гэтэл маягтаас юу гэж хариулсан бэхээр би дивжин дээр гараад хүнийг зодох, хүний хамрнаас ус гарахд бол надад аа амархан байна. Харин даруу хүн гэхээр нэг дуугаа ингээл эмний ард суужээд ингээл чимээг байж байгаа хүнийг даруу гэж ойлгодог тийм ээ. Бид амьдтаа суралцах асар олон зүйлсүүд бас байд юм байна л да. Бидний итгэл үнэмшилд юу байдаг вэ гэхээр мэргэн хүн олон зөвлөгчтэй байд юм а гэдэг нэг үг надад санаанд орчихж байна л да. Тэрний юу гэхээр удирдлагынхаа өгсөн үүрэг даалгаврыг бид нэр давуулан биелүүлэх хэрэгтэй л гэж би бас бодож байна. Амьдралаа нэг ч удаа худлаа ярьж үзээгүй хүн байна уу гэж асуухад нэг ч хүн гараа өргөдөггүй байхгүй. Игэл телевизийг сонгож бидэнтэй хамтдаа байгаа үзэгч танд маш их баярлалаа. Эм 77 нэвтрүүлгээр өнөөдөр хамтдаа төлөвшсөн хүн гэж хэнийг хэлэх вэ гэсэн сэдвээр тантай ярилцах гэж байна. Нэвтрүүлгийн зочноор хүүхэд залуучуудын хөгжил дэвшлийн төвийн захирал Баясгалан оролцож таны асуултанд хариулт өгнө. Тэгэхээр цаг зав гаргаж нэвтрүүлэгт хөрөлцөж ирсэн танд өнөөдөр маш их баярлалаа гэж хэлмээр байна. За бас та нар ч гэсэн бас баярласнаа илэрхийлэх хэрэгтэй байх. Яг гэвэл бас игэл телевизийг үзэж байгаа үзэгчдэд бас тий бас байгууллага төлөөлж бас ингэж уулзах боломжийг бүрдүүлж өгч байгаа игэл телевизийн хамт олонд бас байгууллагын зүгээс баярласнаа л бас давхар бас илэрхийлэхийг хүсэж байна. Аа. За баярлалаа. Тэгэхээр таны хувьд бол хүүхэд залуучуудтай илүү ажилладаг. Сүүлийн үед эцэг эхчүүдтэй бас хамтран ажиллаж байгаа гэж би сонссон. Тэмч учраас бас өнөөдрийн сэдвийн дагуу бас илүүтэйгээр өгөөжтэй хариултыг үзэгчдэд өгөх болов уу гэсэн үгнээс таныг үрсэн байгаамаа. Тэгэхээр яг энэ асуултанд үзэгчт маань хэрхэн хариулж вэ? Хамтдаа үзье, сонсъё. Тэгээд хариултаа өгье. Сэтгэл зүрхний боловсролыг хамгийн сайн эзэмшсэн хүн ээ. Биеэ засварч чадсан хүний төлөвсөн өнгө баха. Даруй хүн тэгээд бас боловсролтой, өөрийн гэсэн үзэл бодлоо илэрхийлж чаддаг, хариуцлага хүлээж чаддаг. Биеэ да шийдвэр гаргах чадвартай хүнийг төлөвсөн гэж байгаа тэгээд. Өөрөө өөрийгөө нийгэмд одоо нийгэм төсөний дүнд яаж авч явах вэ? Гүр мэддэг. Засварчлахын өвч гэсэн бие авч байгаа байх, соёл, боловсрол тэр бүхэн одоо өөр тогтсон үнийг л төлөвсөн үнг шилг болоо гэж бодож ш, тэ. Тэгэхээр сая үзэгчийн хувьд л хэлж байна тийм ээ. Одоо зан суртахуун соёл боловсролыг бас өөртөө төлөвшүүлж чадсан хүнийг хэлнэ гэж. Мэдээж олон хүмүүсийн хувьд үүнтэй санал нэг байгаа. Тэлгүй яг саяны залуу маш зөв хариултыг бас асуултыг бас тавьж байна л да. Би өөрөө болохоор энэ хүүхд залуучууд нийгэмд бас үйлчилж байгаа юм ашигын бас байгуул бас байгаа. Тэгээ бид нэр яагаад энэ байгуулгыг байгуулсан гол шалтгаан нь өөр юу гэхээр бид нэр урд нь залуучуудаа илжүүлэх холбоо гэдэг энэ холбооны дэргэд дунд сургалтад ажиллах баг нэртэйгээр анх ажиллаж байхдаа юу гэлөө олж харсан бэ гэхээр хүүхд залуучуудын төлөвшөлт өнөөдөр ёс суртахууны боловсрал өнөөдөр ерөөсөө дутагдж байгааг бид нэр бас олж харсан байна. Бивэнтэйгээ харилцаж байгаа харилцаа, багшийн хөвд гэсэн хүүхдүүдтэйгээ харилцаж байгаа харилцаа тийм ээ. Гэр бүлийн эцэгхийн хөвд гэсэн хүүхдтэйгээ хандж байгаа хандлага энэ бүх зүйлийг хараад бид нэр бас энэ бол зайлшгүй бас бидний хийх ёстой ажил байна гэдгийг бас олж хараад нийгэм нэгдүгээр тасаа их тулгымсан асуудал байна гэж бид нэр олж харсан байна. Яагаад гэхээр одоо боловсролын салбар, боловсролын стандарт дотор ёс суртахууны боловсрал гэдэг одоо хөтөлбөр ерөөсө баг зөөгцөн байгаа шүү дээ. Математик, геометрик, монгол хэл гээл одоо хичээлийг голчилж үзээд байхаас биш хувь хүний төлөвшөлт рүү чиглэсэн ийм сургалт семинар ерөөсө одоо боловсролын стандарт дотор ерөөсө зөөгдөг байх. Яг энэ стандарт зөөгдөж байгаа энэ сэдв нь өөрөө юу гэхээр иргэний боловсролын цаг гэж байна. Яг нэг ангид ах 24 цаг ногдчих юм л. Гэвч үүндээ бол яг энэ цагийг бол яг үр бүтээлтэй бол өнгөрүүлж болж чадахгүй байхгүй. Тэгэхээр бид нар яг энэ зүйлийг бас олж хараад нийгэмд бас зайлшгүй дутагдж байгаа зүйл бол энэ ёс суртахууны боловсрол байна. Энийг бол нийгэм маань өөрөө орхидуулад байна гэдгийг өнөөдөр олж харсан учраас энэ тал дээр бид нараас ажиллаж байгаа. Ёс суртахууны боловсролыг багасаа төлөвшөж, суйрлаж зөв ойлголтыг авч чадаагүй улмаас ирээдүйд байгууллага дээр гараад тийм ээ баг хамт олон дотор ороод ажиллахад төлөвшөлт бас муу байдаг тийм ээ. Нийгэмтэйгээ харилцах харилцаан дээр ч гэсэн төлөвшөлт ёс суртахууны боловсрол эзэмшээгүй байгаа учраас хандлага нас муу байдаг. Гэр бүлтэй болчдог. Гэр бүлтэй болсныхаа дараа бас энэ суур төлөвшөлт ёс суртахууны боловсрол байхгүй учраас гэр бүлүүд нь эрүүл бус байгаад байдаг. Тийм учраас хүнд байх хамгийн чухал зүйл бол энэ ёс суртахууны боловсрол юм байгаа. Тийм учраас бид нар ёс суртахууны боловсролыг голчилж манай байгуул маань хүүхд залуучуудад бас энэ боловсролыг олгож зааж байна л да. Ингэснээр ирээдүйд хүүхд
залуучууд маань маш сайхан амьдрах их хүндэс өөр нас тавигдаж байгаа болов уу гэж бид нараас бодчиход. Хүнд байх хамгийн чухал зүйл бол энэ суртахууны боловсрол юм байна. Монголд нэг өдөр кондукторгүй автобусууд үйлчлэхгээнд гарах юм бол тухайн өдөрт автобус компани яах вэ гэдэг асуулт гарчиж байна. Эхлээд сэтгэл зүрхээ засаад, биеэ засаад, гэрээ засаад, төрөө зас гэсэн ийм дөрөв холбоотой явдаг байсан. Гэтэл маягтаас юу гэж хариулсан бэхээр би дивжин дээр гараад хүнийг зодох, хүний хамрнаас цус гарахд бол надад амархан байна. Харин даруу хүн гэхээр нэг дуугаа ингээл имний ард суужээд ингээл чимээг байждаг хүнийг даруу гэж ойлгодог тийм ээ. Бид амьдтаа суралцах асар олон зүйлсүүд бас байдığım байна л да. Бидний итгэл үнэмшилд юу байдаг вэ гэхээр мэргэн хүн олон зөвлөгчтэй байдığım аа гэдэг нэг үг надад санаанд орчиж байна л да. Тэрний юу гэхээр удирдлагынхаа өгсөн үүрэг даалгаврыг бид нэр давуулан биелүүлэх хэрэгтэй л гэж би бас бодож байна. Амьдралаа нэг ч удаа худлаа ярьж үзээгүй хүн байна уу гэж асуухад нэг ч хүн гараа өргөдөггүй байхгүй. Тэгэхээр төлөвшөлт гэхээр маш өргөн үрэг хамардаг тийм ээ. Гэхдээ яг төлөвшсөн хүн гэж хэнийг хэлэх юм бол таны хувьд нэг өгүүлбэрээр энэ асуултанд хариулт өгөөч чи тэгээ нэвтрүүлгээ үргэлжлүүлээ. Тэгэхээр гол нь юу вэ гэхээр төлөвшөлт гэдэг маань ямар хүнийг төлөвшсөн хүн бэ гэж хэлэх юм бол ерөөдөө бие авч явах чадвартай хэл ярианы соёлтой тийм ээ. Бусдыг хүндэтгэж ярьдаг ийм хүнийг л ерөөдөө төлөвшсөн хүн болов уу гэж би бас бодож байгаа. Гэхдээ бас бусдад харилцаандаа гэхээсээ илүү зүрх сэтгэл дотроо зөв бодолтой тийм ээ. Зөв хандлагатай, зөв зорилготой ийм хүнийг л төлөвшсөн хүн болов уу гэж бид нараас харж байгаа юм л. За тэгэхээр өнөөдөр ийм 77 нэвтрүүлгээр төлөвшсөн хүн гэж хэнийг хэлэх вэ гэсэн сэдвийн дагуу тантай ярилцж байгаамаа. Тэгэхээр таны хувьд ч гэсэн энэ асуултанд хариултыг өгөөрэй. Мэдээж маш өргөн үрэг хамардаг ч гэсэн бас өнөөдрийн нэвтрүүлгийн төвшөлтөд хамт байснаар бас нэг зүйлийг ойлгох байхаа, бас өөрийнхөө тунгаан бодож байгаа зүйлдер илүүтэйгээр бас нэмэлт мэдээлэл авах байхаа гэдэгт миний хувьд итгэлтэй байна. За энэ асуултанд үзэгчдийн маань хувьд хэрхэн хариулж вэ? Хамтдаа үзье. Төлөвшсөн хүн гэж сэтгэл зүрхний боловсролыг хамгийн сайн эзэмшсэн хүнийг л хэлэх байх та. Төлөвшсөн хүн гэж сэтгэл зүрхний боловсролыг хамгийн сайн эзэмшсэн хүнийг л хэлэх байх та. Тэгэхээр сэтгэл зүрхний боловсролыг олсон хүнийг хэлэндээ гэд бас нэг өгүүлбэрээр маш оновчтой хариулж байна тийм ээ. Тэгэхээр энэ дэр таны саналыг сонсъё. Тэг энэ айгүй жухал сэтгэл зүрх гэдэг юм айгүй гоё тийм үг гарч ирж байна л да. Ерхэдэн нийгмийн хандлага нь өөрөө юу гэхээр боловсралтай хүмүүс гэж ямар хүмүүсийг хэлээд байна гэсэн нийгмийн нэг ойлголт буруу нэг юм ойлголт яваад байна. Жишээ нь маш олон ихтэй сургууль төгссөн ч юм уу тийм ээ. Маш их мэдлэгийг хөрөмтлүүлсэн ч юм уу гадаадд олон ихтэй сургууль боловсрал эзэмшсэн хүмүүсийг боловсралтай соёлтой хүмүүс гэж яриад байна. Гэвч үүндээ олон ихтэй сургууль төгссөн маш өндөр албан тушаал авдаг зөндөл хүмүүстэй уулзчихлаа тийм ээ. Гэтэл тэр хүмүүстэй уулзчихад жирийн нэгэн ажилчин албан хаагчтай жирийн нэгэн хүмүүстэй хүмүүсийн одоо яс суртахууны гаргадаг тэр алдаануудыг тэр хүмүүсээс гаргаж байгаа шүү дээ. Тэгэхээр боловсрал гэж юу хэлээд байна гэхээр олон мэд одоо сургууль төгсөж боловсрал эзэмшиж мэдлэг хөрөмтлүүлсэнд гол нь бас биш тийм ээ. Яг сэтгэл зүрхний зөв хандлага зөв одоо чиглэлтэй зөв яриатай босдыг хүндэтгэж харилцаж ярь чаддаг энэ сэтгэл зүрх нь зөв ийм хүнийг л маш боловсралтай соёлтой одоо яс суртахуунлаг хүн гэж хэлэх юм болов гэж би бодож байна. Сэтгэл зүрхний боловсралыг хамгийн сайн эзэмшсэн хүн гэл. Бие засч чадсан хүний төлөвсөн хүн байхаа. Даруу хүн тэгээд бас боловсралтай өөрийн гэсэн үзэл бодлоо илэрхийлж чаддаг, хариуцлага хүлээж чаддаг. Бие да шийдвэр гаргах чадвартай хүнийг төлөвсөн хүн гэж байгаа тэгээд. Заа суртахууны хувьд ч гэсэн бие авч байгаа соёл боловсрал. Тэгэхээр би нэг зүйлийг хэлмээр байна. Монголын ерөнхийлөгч Элбүдэрч байгаа саяхан хэлжсэн Япон хүнийг одоо нэгээс 5 настайд нь Япон хүн болгодог гэж. Тийм ээ. Тэгэхээр яг энэ бага насндаа Япон хүн ямар байх ёстой юм бэ? Бүхий боловсралыг, соёлыг, тийм ээ, тэр үнэт зүйлийг өвлүүлж өгдөг. Тийм ч учраас Монгол хүнийг бий болгохын тулд одоо сургуулийн өмнөх наснаас нь эхлээд үндэсний гэсэн тэр урлаг соёлыг өвлүүлээ гэж ярьжсэн байхгүй юу? Тэгэхээр яг одоо сэтгэл зүрхний боловсрал гэж ярьдаг теэр яг багаас нь тухайн хүний төлөвшөлтөн дээр анхаарахад Монгол хүнийг Монгол хүн болгоё гэдэг шигэ яг энэ бага насанд нь анхаарах юм бол яг өнөөдрийн уртцсан асуудал болоод байгаа төлөвшсөн хүн гэж ямар хүнийг хэлэх вэ гэж өнөөдөр яригдэж байгаа зүйл маань илүү бас амар хэлбэр болох юм болов уу гэсэн миний хувьд хардیں۔ Тэгээ таны хувьд энэ тал дээр ямар бодолт явдаг вэ? Яг энэ чиглэлээр санаа зовж байгаа хүмүүс энэ төрийн бис байгууллагууд энэ хөө хүмүүс их энэ тал дээр их ажиллаж байна л да. Төрмөө нээсэн энэ тал дээр бас ажиллаж байгаа төлөвсөн одоо төлөвлөгөө тийм ээ менежмент ерөөсөө бас байхгүй одоо. Тэгэхээр таны ярьж байгаа ерөөхдөө зөв элбэгд орж байгаа бас тэр яриг би яа сонсч ирсэн. Хүүхдийг багаас нь боловсрал эзэмшүүлэхийн тулд аль үр геометри юм а гэдэг ерөөхдөө динамик тэр боловсралыг өгөхөөсөө илүү яг хүн бол төлөвшөх тал дээр нь илүү ялангуяа гадны орны соёлууд маш их анхаард юм байна л да.